Манай дээр маш их нэг ургуулгын бяцлаглууд явагддаг. Ургуулгын оргүйн бяцлал гэж хэлэх юм уу? Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр бидний бид байгаа маш олон эсүүд өнөөдөр байхгүй одоо амьсгалын агарын бохирдлын улмаас хоол хүнсний синтетик хоол хүнсний хэрэглээний улмаас гэдэг юм бидний өөрсдийн үг үйлдэл бодол эсвэл байгаль дэлхийн тодорхой одоо ох эрчмүүдийн дутагдлын улмаас бидний бид байх хэвээр үндсэн эсүүд багт маш их цөөрчгсөн байгаа, хомсцсон байгаа. Тийм учраас магадгүй нийт даяараа хүмүүс их өвчлөмт хий гэдэг юм уу дархлаагүй болчиход байгаа. Тэгэхээр нэг юмыг ойлгох ёстой. Ялангуяа тархины энэ олон эсүүд дотор жишээлбэл 9 эрдний эсүүд байдаг. 9 эрдний эсүүд. Тэгээд энэ 9 эрдний эсүүд нь өөрсдөө бидний тархийг эрдэнсийн эрчмүүдээр гэдэг юм. Докторгүйн одоо эрчмүүдээр, ох эрчмүүдээр, ох гэдэг зүйлийг л ох эрчмүүдээр өөртөө ох эрчмүүдээр амьсгалж, өөртөө ох эрчмүүдийг хэрэглэж тэгээд бидний тархитай, оюунтай байлгадаг, оюунтай, ухаантай, зөнтэй, мэдрэмжтэй одоо маш олон үг хэлж болно. Тэгээд за би жишээ аваад ирээ л та. За алтан эс, мөнгөн эс, шөрөн эс, оюун эс гэдэг нөө 9 эрдэнэд хэлж байна. Тэгэхээр монголчууд яагаад маш их тийм ийм 9 эрднийг ялангуяа тэргүүндээ одоо эмэг болгоо зүүж जैन тийм эсвэл гоё сувдан даргалга болгоо зүүж जैन эсвэл бортгон малгай эртвийн одоо хүмүүс бол бортгон малгай зүүж जैन дээрээс нь эмэг алтан дээр яагаад тэгж хэрэглээд исэн юм бэ гэхээр тархины энэ олон эсүүдийг тэтгэх зорилготоор сэргээх зорилготоор хэрэгжилж исэн. Тэгтээ энэ нь өнөөдөр болохоор бид бас ингэж толгойгоо ороод дүүрэн 9 эрднийг зүүж явна гэсэн утгатай биш. За би ингэж яриад л та жишээлбэл алтан эсүүд гэдээ яриад байна. Бид ямар алтан эсүүд гэж жишээлбэл алтан тарих алтан эс гэж юу гэдэм бэ гэд хамгийн энгийнээр хахад бидний нүдний алим өөрөө алтан эсүүдтэй. Өнчин тарих алтан алтан тарих гэж хэлсэн ч болно. Алтан эсүүдтэй алтан тарих. За мөнгөн эсүүдтэй тарих гэх юм бол бидний дагс тарих байна. Бакам тарих буюу ой ухааны ой санамжийн тарих байна. За шүрэн эсүүд гэдээ ярих юм бол үнэрийн тарих, сонсголын тарих. Энэ энгийн ойлгомжтой зүйл байхгүй. За оюун эсүүд гэх юм бол хэл ярианы буюу хэлний эсүүд, баг тархины эсүүд. За танан эсүүд гэдэг ингээ ярих юм бол тэнцвэрийн аппарат буюу тэнцвэрийн тарих гэдэг. Энэ бүх тархинд дотор байгаа эсүүд чинь өөрөө тийм хам огторгойн орчлонгийн энэ дэлхийн хамгийн ох эрчмүүд. Тэр тансаг эрчмүүд. Эрчим дотор хамгийн одоо ховор гэдэг юм уу? Тийм эсүүд байхгүй. За тэгэхээр энийг одоо алтан эсүүдийг сэргийхэд тулд одоо эртөө үеийн өгч ингээд алтан аим гэдэг юм алтан их зүйл ингээд хэрэглээд явах нэ гэвэл бас тийм биш. Тэр бол анх их дэлхий өөрөө ингээд бүтээхэд дэлхий одоо өнөөдөр 5 мах хоттой л гэж байна. Гэтэл өнөөдөр 5 мах хотоо задлаад үзье л да. 5 мах хотоо задлаад үзэх юм бол дотор нөгөө 9 эрдэнэ чинь байж байна. 9 эрдэнэ. Тэгэхээр энэ 9 эрдэнүүд анх яаж одоо оргигоос бий болсон бэ гэдэг яг тэр зарчмаар бидний тарих өөрөө маш их одоо цацраг эрчимтэй, цөмийн эрчимтэй, солонгын эрчимтэй, туяан эрчимтэй гэдэг. Тэгээд тэр торгон эрчмийнхөө орон зайнаас өөртөө тархиндаа эсүүдтэй хэрэгтэй эрчмүүдэд татж авдаг. Гэтэл яг хүн болгон одоо тэрийг сайн мэдчих чадахгүй байгаа учраас бидний төвшөнд юу санал болгож чаддаг вэ гэхээр энэ тархины алтан эсүүдийг ургуулах, мөнгөн эсүүдийг ургуулах, 9 эрдний эсүүдийг ургуулах. Бяцлаглуудыг санал болгож чадна энгийн хүмүүст. Бид нар л угаасаа дотоодтой олон жил ингээд ховс хэмжлэгээ хийж явахдаа
эцсийн дүндээ хүний оргуу болчихсон эсүүд. Энэ эм тарианы хорлохонд ороод орхгүй болчихсон байна. Агаарын одоо бохирлын улмаас утаа өнрийн улмаас ч гэдэг юм ингээд цөөрчихсөн эсүүд байна. Хоол хүнсний зохисгүй хэрэглээний улмаас энэ эсүүдийг нэгэнтээ байхгүй болчихсон. За их дэлхийд тэр охирчмүүд нь багассан учраас холхиос бид нар чандаас тэр эрчмүүдийг тархинд нь илүү болгож өгдөг л дөө. Тэгэхээр ингэн анх их дэлхийд жишээлбэл за нэг алтан эрдэнэ алтан одоо махбод яаж бий болсон бэ гэвэл хамгийн энгийнээр ярих юм бол юу яасан? Алтан улстай бий болсон. За ямар ч байсан 5 махбодынхаа төвшөнд 5 төрлийн алтан оршихуй байгаа маа л гэдэг. Алтан элс гэж байгаа, алтан тэнгис байгаа. Алтан уул хайрхад буй алтан руу байж лээ. Гэхдээ ингээд алтан хөвч алтан тайрдаг байж байгаа шиг тэр орон зайнуудад дэлхийд анх алтан махбодыг бүрдүүлэгч гэдэг юм уу үүсгэгч амтэн өв сургамал эсүүд одоо бий болсон. Гэхдээ яаж бий болгосон бэ гэхээр ерөөсөө оргуугаас тэр бүхнийг алт үсгдэг, алтан өв сургамлыг ургуулдаг, алтан хад чулууг ургуулж бас бүтээдэг, алтан тэнгисийг өрөөр нь ундруулад алтан тэнгис төр алтан амьтдууд бий болгодог. Тэр нэг ухаан биш үү? Оргуу хоосноос огторгоо орчлон ертөнцийг бүтээгээд оргуу хоосноос их дэлхийг бүтээгээд оргуу хоосноос их дэлхий дээр амьдралыг бүтээсэн тийм агуу бүтээгч нар гэ байгаа да. Тэгвэл тэд нар чинь анх бий болгосон. Тэгэхээр яг тэдний анх яаж алтыг дэлхийд бий болгосон бэ? 5 махбодын төрөлт нь 3 төлөвт нь хатуу, шингэн, хийн төлөвт нь дахиад 5 махбодын төлөвт нь савдаг тэвдэн алтан чулууг, алтан уустай. Ингээд яаж бүтээсэн бэ? Тэр оюун ухааныг бид нар мэдж байгаа учраас яг тэргээр нь бид нар зааж гисүүч тэргээр нь нөгөө хүний тархины алтан эсүүдийг оруулж. Хүний тархины алтан эс гэхэлэр нүдний алимнаас эхлээд саяхан тэр ярьсан өнчин тархи. Эдгээр чинь алтан эрчмээрээ дутаад эхлэхээр өнчин тархи өндөө бол бусад дотоод шүүрлийн бочирхаануудаа гэдэг бусад тэргээрээ дамжуулаад нөгөө шүүрлийн бочирхаанууд нь бусад эдгэртнүүдээ ингээд бас алтан шүүрлээрээ ингэж нэг тэтгэж чадхаа болчиход үндсэндээ хүний бие махбод тэр чигээр алтан махбодын алтан эрчмийн алтан эсүүдийн дутагдалд орчоод байгаа. Тийм учраас ой тогтоомж муутай энгийн ярихад ой тогтоомж муутай за тийм болцсон байна. За тэгэнгүүт за жишээлбэл мөнгөн эсүүдээ байгальд хэдэр анх яаж хаана ямар орон зайд бүтсэн бэ гэхээр энэ бол энгийн ойлголт шүү дээ. Одоо мөсөн дотор би болсон. Өнөөдрийн одоо хойд өмнөд мөсөн далай гэдэг шиг ихтлэхийн нэгэн цагт битүү мөсөн ингээд хуцлагтай. Мөсөн байлаа шүү дээ. Мөсөн галвын дараах үе гэдэг шиг. Тэгэхэд тэр их мөсүүдийг яаж одоо ингээд дэлхийн гадуур асар ихээр ингэж хучуулж бүрүүлж дэлхий бүхэлдээ мөнх цэвдэхтэй мөслөгтэй болсон юм бэ гэдэг. Тэрний чинь цаана бас зоригтой тийм зүйл хийсэн байхгүй. Тэр мөсөн дотор амьдрал байсан учраас өнөөдөр дэлхий дээр буцаад амьдрал байж байгаа. Тэгэхээр тэр мөсөн доторх охирчмүүдийг амьтдыг мөсөн дотор ургадаг өв сурмалуудыг мөсөн дотор амьдардаг тэр тэгээд дээрэс нь мөсөн юу гэж штэ бодон маш их хүчин мөсөн жижигэн таслуудтай мөсөн бодонгууд дотор амьдрал байгаа ам байгаа учраас бид нар мөсөн тэр тасдан дунд өндөр дунд одоо будан дунд манан дунд ингээ амьсгалж ингэж яваад болоод байна шүү дээ. Өв сурмал нь өөрсдөө бас ургаад байна, шууд нисээд байна. Тэгэхээр яг ийм байдлаар ингээд тархины мөсөн эсүүдийг ургуулад дагс тарих, бакам тарих ой тогтоолтын тарих гэж нэрлэдэг. Энэ бүгд эсүүдийг ургуулдаг. Тэгэхгүй бол бакам тархины мөсөн одоо эсүүд нь мөнгөн эрчмээрээ дутагдаад, мөнгөн эрдэнсээрээ, мөнгөн охиороо дутагдаад, мөнгөн аршаанаараа, мөнгөн туяагаараа дутцсан байх үед яагаад бакам тарих тийм оюун ухааны өндөр чадамжтай гэдэг нь хэл ярьсан юм дорн тогтоогоол, дорн ойлгоол, эргэж санаал тийм чадвар нь алдагдчихж байгаа байхгүй утга нь. Тэгэхээр би энэгээр юу хэлэх гээд байна вэ гэхээр тархич нь өөрөө 9 эрдэндээ 9 эрдний ох эрчмүүдийн эсүүдтэй шүү. Тэр эсүүд чинь маш ихээр хомсдсон болоод өгчгсөн, үргэлдчихсэн нөхөд сэргийгч чадахгүй
дахин өөрийгөө хуваагдалд оруулж чадахгүй тийм болчихсон байгаа. Дахиад тэд нар чинь өөртөө алтан одоо эсүүд байлаа гэж одоо бай тийм үү нүдний айлан бай өмчин тархины алтан эсүүд тодорхой хэмжээнд байгаагчсан тэд нар чинь хүчтэй чадaltaй бяртай байж одоо энэ тархийг удирдна бидний бодлыг удирдна сэтгэлийг удирдна үг үйлслийг удирдах гэдэг чиглүүлэх гэдэг бидний нэг төр сервертэй байх гэдэг тийм үү зөв ажилтдаг сервертэй. Гэтэл нөгөө алтан эрчмүүдээ бид нар тосч авч чадахгүй байна. Алтан эрчмүүдийн орон зай руу хүрэхийн тулд амьдрал гэдэг зүйлийг маш их хайрладаг. Өөрийнхөө амьдралдч тэр их дэлхийн амьдралдч тэр амьтаа бүхний амьдралдч тэр асар их тийм хүндлэлтэй хайртай одоо ухамсартай харьцах чадвараар ядаж тэр алтан эрчмүүд ирэх байхгүй. Алтай таван богдоо биш 13 алтайгаа тийм алтай нуруугаа сүсгэлж явахад алтан тэнгисээ хайрл дээдэлж дотооддоо шүтэж явах тийм алтан хөвчөө нандинаж алтан хөвчөнд талархаж ингэж амьдрал үүсгэсэн тэр анхдагч язгуур орон зай оршихуудыг дээдэлж явахад алтан гац одоо шүтэж явахад гээд иймэрхүү байдлаараа нөгөө алтан эрчмүүд бидэрт ингээ бууж ирдэг. Тийм учраас нөгөө алтан эрчмүүдийг алтан ох эрчмүүдийг өөртөө тосч авахын тулд монголчууд адгийн наазах нь алтан гац одондоо бүр зүрх сэтгэлийнхаа угаас энэ дэлхийн тэр амьдрал байгаа тэр зүйлийг үнэлж, цэгнэж, талархаж, хайрлаж, одоо нандинаж өөрөө бас тэрний нэг нь байгаа гэдэгтээ хязгааргүй ихээр ингээд одоо баярлаж тэгж сүвдэн мөрөгдөж тархиндаа алтан эсүүдийг жишээлбэл авдаг байсан байхгүй. Тэгэхээр тэр л зүйлийг бид нар өнөөдөр таних хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй бол тархин дотор өвчнөн олон эс байгаа тэд нар юугаар хоолддог, юугаар амьс тархины эсүүд угаасаа хоол хүнс гэхээсээ илүү ох эрчмүүд, ох цацраг, ох туяанууд одоо маш тийм торгон алтан ох эрчмүүдээр л амьсгалдаг гэдгийг бас бодоод авчих. Ялгаагүй бүх юм танан одоо эсвүүд байлаа гэж бодоход танын адилхан танан оддууд гэдэг өчнөө дэл огторгой ертөнцөөр чинь энэ 9 эрдний оддууд өчнөөнөрөө байна. 9 эрдний эсвүүд бас зөндөө байна. 9 эрднийг түгээж байгаа жишээлбэл мичдийг одоо мөнгөн эрднийг түгээж байгаа мичд оддууд зөндөө байна. Яагаад тэнгэрчүүтэй тэнгэр залбираа тэнгэрт мөргөл өргөд од тэнгэр дор ингээд бясалгаад одод тэнгэр дотор ажиллаа хийгээд ингээд баясаад ингээд явдаг байсан. Чинь оюун ухаантай байх гэж тэр штэ. Тэгэхэд тэнгэрээ хичнээн дээдлэхээ болж шүтгэхэн болж өргөл өргөхөн болж талархаж бясалгаж залбирахаан болохын хэрээр шүтгэхэн болохын хэрээр мунхарж байгаа. Угаасаа яадгүй тэр тархины эсвүүд чинь огторгуугаас ирсэн, оргуугаас ирсэн. Хамгийн тийм тансаг одоо эсвүүд учраас тэдэрт нь хоол хүнсдэж байхгүй болж байгаа. Ингээд ойлгочвол хамгийн энгийн. За тэгээд энэний дүнд юу хэлэх гэхээр манайх 9 эрдний бясалгал хийдэг. Угаасаа 9 эрдний ховс гэж байна. Энэ 9 эрдний ховсыг бол бид нар өөрсдөө хянж тусгай бэлтгэгдсэн ховсч нар хийдэг. 9 эрдний бясалгалыг бол тодорхой нэг хөтчтэйгээр хийгээ авчиж болдог. Хөтч нь эрхийнхаа хүрээнд тэр алтан ох гэрлүүд хаана байгаа тэр орон зайгаас татаад ингээ буулгачдаг. Эсвэл тэр орон зай дэлхий дээр хаана илүү хоримтлагдж байдаг. Алтан гэрэл рүү гардаг гарцууд гэдэг юм уу порталууд хаавар байдаг. Тэрлүүд давуулж аваад ингээ бясалгалын хүчин ингээ ургуулчихна. Андажгүй манай ингээд алтан эсийг ургуулах лемүрийн бясалгал гээ ороход угаасаа тархин эндээс час гэл ингээл явцын дунд мэддэг л дээ. Тэгээд энэ ингээд 9 эрдний бясалгалд орж явах хавцад болох хүмүүс маш их амардаг. Ялангуяа алтан эсүү тэр лемүрийн бясалгал дээр маш их амарч унтдаг. Ялгаагүй одоо сая ингээл мөнгөн эсүүдийг сэргээх тэр бөөггийн тархины сургалтанд хээр явагдаж байгаа. Тэн дээр нэг цасны амьсгал цасны одоо цасаар тоглож болох цасны дээр хөрөх мөрөх гэдэг ингээд цасаар бие угаах энэ гэдэг чинь бид нар нөгөө нэг тархины мөнгөн эсүүдийг болоод өвчүүний мөнгөн эсүүд тэгээ мөнгөн эсүүд чинь бид нар ганцхан тархинд байгаа биш шүү дээ. Ингээд нугламуудад энэ дэвх байж байгаа. Тэгэхээр тэр мэдрийг нөгөө сэргээх зорилготой имчилгээнийхаа дараа мөсөн бясалгал хийж байгаа байхгүй мөнгөн бясалгал хийж байгаа байхгүй. Тэгэл дээрээс шууд учаал унтуулдаг. Тэгжиж нөгөө энэ дөнгөж ингээ оргуугаас хацарсан тийм окторгуугаас хацарсан хурмаас тасцарсан энэ ялхан одоо амьуудыг л гэж амьуд гэдэг нь амин эрчим штэ амин ангын зурчил амин гэрлийн фотон гэж ярив. Эсвэл амин
эрчмийн квант гэж ярив. Кварк гэж ярив. Тэднийг бид нэр хазар суулгангуудаа нөгөө эрчмүүд эсүүдээ бид ба эсүүдээ хоолдог буюу хүнсэлдэг дэрэг итгэдэг. Тэгээ тиймэрхүү байдлаар явагддаг. Тэгээд энэ талын бид нар юу хэлэх гэнэ вэхээр бяцлаглууд бага эс эрдэнэ бяцлаглууд. Дахиад бөөгийн тархины сургалтын дээр энэ тодорхой гол нөгөө зөм билээ тархийг яаж гэгэн байлгах гэдэг штеп, бөөшиг байлгах гэдэг штеп. Тэгэхээр тийм одоо эмчилгээ сургалтууд давхар явагддаг. Хүн болгонд алтан мөнгөн эс байдгүй эсвэл одоо онцгой хэнийг нь бөөгийг нь тархитан хүндэл одоо тамхтай хүндэл алтан мөнгөн эс байдгүй. Эдгээр эсээ одоо хөгжүүлснээр эсийн тог одоо нэмснээр биднэрт ямар тархины хүчин чадал одоо тархины шид хувьд нэгддэг вэ? Юу юм л да. Мэдээж бүх хүмүүст эсийн эрдний алтан мөнгөн эсүүд одоо эсүүд байгаа буюу тархиуд байгаа шүү дээ. Ягаад гэвэл нөгөө алтан эсүүд чинь нөгөө хэллээш өнчин тарих гэдэг. Тэгэхээр өнчин тарих бол хамгийн гол том тарих. Тэгээ өнчин тарихгүй хүн гэж хаач байхгүй тий. Ямар нэгэн тархины наалдан тархины хүчтэй биш бол мөнгөн эсүүд гэлэрлэг гиппокамп буюу нөгөө ой санамжийн тарихгүй хүмж гэдэг юм эсвэл дагс тарих. Сонсголын одоо тийм тарихгүй гэж байхгүй учраас хүн болгонд байгаа. Яг энийг яагаад илүү түрүүн бөөгийн тархины сургалтын дээр оруулж байгаа гэхээр бөөгийн тархитан болох гэдэг хүмүүсийг тарих хүчрэх байх хэрэгтэй. Тарих хүчрэх. Тэгээ бид нар мэдчихэж штэ угаасаа хүмүүсийн тарих маш их суларцсан. Бид нар өөрсдөө ч мэдчихээн. Яг одоо би шиг л өөрийгөө ингээл нас руугаа жигчээ гэж одоо хүүхдээ хахад энийг сте хурдан тогтоодог гэсэн шүү. Энийг сте хурдан ойлгодог гэсэн шүү. Одоо ойлгохгүй болчихжээ. Одоо гэдэг га чинь юу гэсэн үг юм. Тэр чин тэр эсүү цөөрөө тархины эсүү цөөрөөд ийн гэсэн үг шүү. Тархины эсүүд эсвэл сул дорой болоод ийн гэсэн үг. Гэтэл уг нь бол бүр ингээд одоо эргээ гарцсан 100 хурцэг ирнэ ингээл бүх юм маш тод санаж идэг бүр ингээл цаг хугацаатай өдөр сартаа одоо манай нэг хөшин байгаа байхгүй юм. Мэгч ирээдтэй үлээ 93 дөрөвтэй. Тэгэл одоо нэг 3 настай байхад 4 настай байхад 5 настай байхад гэж ярина. Бидний чинь чи төдөн настай байхдаа гэж ярина. Тэгээ бид нар чи очиод ингээд одоо 10 жилийн өмнө болсон юм бидраас илүү санана. Тэгэл хараа муудаг ингээл ой хон хэврээд энэ юу хэлээд байгаа юм энд нас ямар ч хамаагүй байхгүй. Зүгээр л орчин нийгмийн одоо зөндөө олон орчлон хүний харин шунгууд энэ хүний амьдралын зохион байгуулалт гэдэг нь жишээлбэл их уралдаг ус зарладаг хүн бол баян бухимддаг дүрмэнд бол мэдээж алтан мөнгө эсүүд нь цөөрцөн байгаа хомссон байгаа. Дээрээс нь арх тарс уудаг тамхины хэрэглээтэй хүмүүсийн мэдээд цэвэр тунгалаг тэр эсүүд бас цөөрцөл байгаа. Бусад эсийн эрдэнэ эсүүд ч гэсэн гээд бодохоор тэгээд хармуу санаж яах гэж хүнд тийм үү. Тэр чинь яаж одоо хармуу сандаг хүн дээр мөнгө эс жишээлбэл байгаад тах юм. Яаж амьдралдаа хайргүй амьдрал дургу гэдэг юм уу тийм хүмүүс дээр өөрийнхөө амь насанд ч гэсэн айгуу тийм халтай өөрийгөө нэг тийм зарим хүмүүсийн амьдралын хэв маяг өөрх нь үлдчихэж байгаа үг хэлж байгаа байлууд өөртөө хайргүй харагддаг штеп. Тийм хүмүүс дээр яаж халтай эсүүд шиг аргин байх юм бэ? Ийм утгаараа энэ эсүүд цөөрцөн байхгүй юу? Тэгээ бөө тархитан болох гэж байгаа хүмүүс гэдэг одоо бөө болохгүйгээр бөө тархитан болъё гэдэг штеп энэ хүмүүс чинь. Тэгвэл нэгдүгээр за яг тийм хүмүүс байна. Нөгөө талаас угаасаа бөөгийн тархины тамхтан буюу оюуны тамхтан ингээд мундаг одоо бодлын хүчний тамхтан дэргээ бэж цаанаасаа тийм тамх тавиад төрүүлсэн байгаа учраас тэр хүмүүс ч өнөөдөр яг тэдний тэр оюуны тамхтан байх чадвартай хүрээ гэхлээр нөгөө энэ эсүүд тархиных нь үйл ажиллагаа дийлэхгүй байна. Эрдэм заалаар тогтоож авах сан хөмрөг байхгүй болчиход байна. Юм ярихлаар одоо ойлгох, ухах, онсыг тайлж, задлах, дэлгэрүүлэх тийм үү? Ягаад ямар ч юм бол энэ яасан бол гэд ингэж ургуулж ухаж ингэж явдаг. Тийм нэг тархины чадамж гэдэг юм уу тэр зүйл нь сэтгэл нь байвч явахгүй байна. Санаа байж цачин ирэхгүй гэдэг чинь. Тэгэхээр арга буюу бөөгийн тархины тамхтай хүмүүс дээр яаж байгаа гэхээр за тархийг хөгжүүлъя л гэдэг зарчим ярьж байгаа. Тархийг хөгжүүлнэ зөвхөн тархин мундаг болж үзэхгүй тархич нь өөрөө махан бие удирдах байгаа. Тархин данхаагаа том болж мал махан бие нь одоо энэ бие сүнсэн бие махан бие сэтгэл бие энэ эдгээр 5 махуудын бие жижигхэн байхлаар нэмэргүй байхгүй. Энэ нөгөө мэдлэг мэдээлүүд чинь бүгдээрээ тархиндаа хайрцаглагдахаасаа илүү хадгалагдах архивлагдахаасаа илүү эд эргэтнгүүд дээр очиж архивлагддаг. Чөмгөн дээр нугсан дээр очиж архивлагддаг. Тэгэхээр энэ бүтэн алтан одоо тархийг сэргээхэд алтан тархи алтан судлуудаараа дамжаад алтан нугсаараа дамжаад доошо бусад алтан эсүүд рүүгээ
Жишээлбэл чөмгөний эсүүд рүү гаач гэдэг юм те. Ясны хэмхтэс дотор байх алтан эсүүд рүү гаач гэдэг юм. Ингэж тард төвж явж байгаа хэрэгтэй байхгүй. За мөнгөн эсүүдийг ингэ сэргээгээд өгдөл. Мөнгөн эсүүд яах юм? Нэг өвчүү, нуглам гэдэг ингэ бусад ингэ мөгөөрсөн гэдэрхтэнгүүд биш тийм мөгөөрс рүү. Тэр лөө бас очих хэрэгтэй. Тэгээд тэд чинь тодорхой ийм төрлийн мэдлэгийг энэ эрхтэнгийн энэ мөгөөрсөнд хадгална. Энийг нь далан дээр хадгална. Энийг нь хавирганыхаа толгойд хадгална гэдэг юм. Ингээд явчихж байгаа байхгүй. Тэгээ эцсийн дүнд ухаан гэдэг юм уу, оюун гэдэг юм уу тэр бусад энэ айс сан хөмргүүд биш үү? Одоо нэг мэдээллийн сан хөмргүүд чинь энэ идэрхтэн энэ одоо би махан биер тархан байрлаж байгаа учраас тарих хүчрэх байх хэвээр дээрээс нь идэрх хүчрэх байх хэвээр учраас яа харахгүй төргөвчлсөн богино хугацаанд гол юм барь заагаад өгчээ. Өөртөө дэлгэрүүлээд явах нь өөртөө хөтөлбөр болгоод хэрэгжүүлээ. За одоо миний тэнд алтан одоо эсүүд байдаг гэсэн шүү. Энэ алтан эсүүд сайн байх юм бол би ядаж яс сайтай байна. Би ядаж хараа сайтай байна. Миний ядаж нөгөө нэг өмчин тархины үйл ажиллагаа хэвэн байна. Тэр хэрээр би одоо бэлэг чадвар өндөртэй байна. Гэт энийгээ таньж байгаа хүмүүс тэгээд одоо тэд нар чи яахан одоо бөө тархитангууд үйл хэлье гэж бодё. Ямар ч оюуны тархитан ч хин ч тэр одоо олон проктин тамхтай ч тэд нар үйл хэлье гэж бодоход тэдний хэлж байгаа үг бодож байгаа бодол гаргаж байгаа дуу аваа харж байгаа харц сэтгэлээс ундарч байгаа сэтгэлийн тэр өнгө хэмнэлүүд чинь үнэхээр одоо алтан өвгдийн үйл хийх ёстой бай. Өвгдээцэн тэр одоо бурхтан ч юм алтан одон дээр бай гэж одоо алтан гац дээр бай хамаагүй хаач үдин тийм үү? Аль нэг одон гэрүүдийн алтан яг галан однууд дээр байлаа гэд тэр лөө хүрэх чадвартай байх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхгүй өөрөөс нь алтан долгион гарч чадахгүй, алтан эрчим долгион гарч чадахгүй ингээд суучаад тэр би бөө тархиараа л үйл хийн шүү өгдөө гэх юм бол тийшээ холбогдоод ирэхгүй учраас үйл хийж чадахгүй байхгүй да. За эсвэл үйл хийх гээд очие. Маш сайхан алтан үлгийд очие, алтан элсэн дээр очие. Тэнгэр элсэн дээр очиад үлээ. Алтан эрдний үйл хийх гээд, нисэг эрдний үйл хийх гээд. Яахын чамаас тийм нэг зүрхнээс чинь, өмчин тархинаас чинь чөмгнөөс чинь тийм алтан тунгалаг цацраган эрчмүүд цацарч чадахгүй чи тэндээ суучаад мянган одоос та би үйл хийж ингээ бодооч үл чинь нэмэрхгүй шүү дээ. Хүрхгүй байхгүй. Маш олон хүмүүс үйл хийсэн ингээ бодчоод явж идэг. Очоод хийчлээ гэж боддог. Хийгдэггүй байдгийг шүү. Эсвэл дөнгөж 5-10% нь хийчихэд болчлоо гэж. Яагадгүй тэр хүн тэрнээс илүү гарахгүйг нь өвдөөц нь мэдээд өөр хүн сүмсний мэдээд за чиний үед болцсон чи хийцэн гэдэг байхгүй. Гэтэл 100% хийх ёстой шүү. Одоо би ингээ ярил л да. За тэнгэр хэлсэн дээр одоо тэнгэр хэлсний алтан махбод уу алтан ширхэг шараа чулууны алтан талстуудыг ургуулах чинь болох ёстой байж. Тэнд алтан аян буух нөхсвийг одоо урьдчилсан нөхцөлийг бүрдүүлэх ёстой байж. Очоод тийм 1000 залбирлаа 1000 баслаглаа. Чиний хүч тэр алтан аян буулгах дайны байж, алтан тэнгэрийг дуурах дайны байж чадахгүй бол тэр чинь тэгээд дутуул байхгүй. Тэгэхээр тэрийг ямар хүмүүс одож очиж төлөхөө одоо яагаад улаас нар бөөнөр ингэж яваад байгаа юм бэ? Хүссэн хүсээгүй бие махбод дээр нь байгаа жижигхэн алтан эсүүдээс нь амьсгалаар нь гарч байгаа тийм үү зүрхнийхэн цогцолтоор гарч байгаа алтан цацраг долгион цөмийн тэр одоо гэрэл галбан дээр нь дөрөөлөд тэгээ олон хоёуг дуулганых нь алтан амьуд дээр дөрөөлж агаад нөгөө өвгдээцүүд ч өөрөө заг тавьж бууж орж иж хийж үлээж чадж байгаа учраас тэд нар яваад байгаа. Тэд нар мундагтай яваад байгаа шүү. Нэг талаасаа нөгөө өвгдээцийнх нь үлрэг ба. Тэгээд тэд нар үлээ хийжлээ явахта энэ алтан эсүүдийг нь алтан махбод дээр тодорхой хэмжээнийхөө өөрийнхөө алтан гэрлээс өнө алтан туянаас өнө алтан одоо аянгийн хэлтэрхий цучлаас байна уу үлдээж өгчөөд хувцсонорт нь үлдээж өгчөөд хэд цэрэгнэрт нь үлдээж өгчөөд махан боёдон болоос хүмсэн бид нь болгож өгчөө явчихж байгаа. Тэгэл бөөнүүд чинь одоо ялангуяа нэг манай бөөнүүд манай номтын нэгрийн бөөнүүд гэж яриа илүү чадвартай болоод шүү дээ. Илүү нөгөө нэг хийж чадаад шүү дээ. Тийм одоо огторгон үйлүүдийг хийж байгаа нүуний юм чинь тэгэхээр тийм ялгаа тэндээ байгаа. Гэтэл огторгон үйл хийх чадвартай бүү тэрхтгүүд олон байх хэрэгтэй болчиход. Яг үндэ бол тийм цөөхөн одоо тийм олон байгааг шилжүүл итгэхгүй л яагаад гэвэл манай бөөнөр ямар байгаа вэ? Бөө тархитангуудын сургалт гэдэг юу зүйл байхгүй. Бөө тархитангууд гэдэг хүмүүс яг өөрийнхөө юу хийх ёстойг ойлгохгүй байна. Бөөгийн тархит хаа байдгаа ч мэдэхгүй байна. Тийм болохоор энэ үйл хэрэг бол яа харахгүй энэ сургалт бол нэг хэрэгтэй болчиход байна л та. Игэмний алтан энэ ясаа хавиргаач одоо бөөгийн тархин юм байна гэдэг мэдэхгүй явж байгаа учраас тэд нар чинь бөөгийн тархи хаанаага мэдэхгүй юм чинь тэрийг яаж хөгжүүлэхээ мэдэхгүй л байхгүй жишээлбэл. Тийм байгаа. Тэгэхээр
бүхэнд нээлттэй шүү. Зүгээр төлхөө манай зорилго яагаад байгаа юм гэхээр яахаргүй үлдээ хүмүүсийг нь бушуухан үйл хэрэгт нь дэмнээд оруулах юмсан гэдэг зорилго дорол бөөгийн тархины сургалт гэж явуулж зарлж явуулж штэ. Тий. Хэрэгтэй хүмүүст нь очиод 81-р 2-р хэрэггүй гэж байхгүй. Би юм хот нь жоохон өвдөж шаналж байгаа бол нойр гүдэлтэй байгаа бол ядраад байгаа бол нуруу нугсан суугаад байгаа бол үе мөчн өвдөөд байгаа бол тэр хүмүүс хэрэгтэй. Угаасаа ямар ч одоо нэг ийм нөхцөл байдал байгаа хүмүүст ихэвчлэн энэ охирчмуудын асар их дутагдaltaй байгаа л да. Тийм болохоор юм мэдүүлцэх хүн юм чагнанга өөрийгөө бас ерөнхийдөө эрүүл болгочоод тархиан бас цаваа сэргэлэн болгочоод явбал арга ертөнцийн зам ертөнц дээр буюу энэ улсынхаа ажлыг хийдгсэн ч нү бизнесээ хийдгсэн нү тэрэнд нь хүртэл хэрэгтэй шүү дээ. Яг одоо тийм ер нь бол тэгэхээр бүхэнд хэрэгтэй сургалттай ганцхан яг нэг улааш нар ямар байдаг гэхээр нэг одоо сая ярьлаа шүү дээ. Алтан оддын үйл гэдэг нь алтан галактикийн үйл хийлээ гэж бодъё л доо. Тэгэхээр тэр хүмүүстэй чинь алтан галактикийн өвгөнд галтан хамгаа тавьсан байгаа. Яаж ирээд ингээс сургалтанд явуулж байгаа яаж игээл ингээл бяцлал ховсон бид нар ховсоо идэг шүү дээ. Ховс цаслаар цэвэрлж байгаа л унган тийм алтан за өмчин тархиныхын жаахан алтан тэр шүүрэл гэдэг нэг ялгараад эхлээ тэн дээр алтан ирчим тогтох орон зай бий болоход одоо цаг нь болоод нэг өвгөд нь алтан оддоос жишээлбэл тийм үү. Эсвэл алтан амин асуудаас ч юм уу бууж ирээд байгаа л да. За сургалт маань 1 сарын 30-наас хөдөө одоо цанжим болдогт. Тэг хөдөө 11 явагдана. Угаасаа хөдөө явахгүй л энэ чинь болох юм чи өглөө өдрөө ороо эрчимжүүлсэн сургалт. Одоо нэг сэхэний сургалт гэдэг шиг эрчимжүүлсэн сургалт байгаад байна шүү дээ. Өглөө 2-2-оос 2 цаг 30 минутын хичээл өдөр бол нэг 3 цаг орчим хичээл ороо дахиад хичээл гэдэг ингээд нийлээд нэг үндсэндээ сургалт чинь нэг хүний шингээлтээс хамаарна. Эхний өдрүүд бол энэ шингээж чадахгүй. Тийм учраас маш их нэг эсүүдийн ургуулж амраах, шингээх гэдэг эрчим шингээх эсүүдийн хүчжүүлэх, тэнхээжүүлэх гэдэг асуудал яригдана. Сүүл рүүгээ сургалтыг болж байгаа шахаад ингээд явчихж байгаа байхгүй нэлээд их багт амжтайгаар. Ерөнхийдөө ингээд хичээлээ ингээд хуваарлахад нийтдээ нэг өдрийн 8 цаг хичээлтэйгээр 80 цаг хичээл орох гэдэг шүү дээ. Гэтэл 80 цаг хичээл одоо ингээд цахимаар одоо ингээд ордог хичээлүүд 2 цаг. 80 цаг хичээлийг 2 цаг тавуулаад 40 өдрийн сургалт ч юм уу тийм болох гэдэг шүү дээ. Тэр хүн гол нь юм ойлгоод ав. Ургуулах эрчимээ бүх юмудаа ингээд хөл дээр зүг босоод ав. Цаашаа явхад амар болно. Цаашаа би юу хөөд мэдхэд амар болно. Би хинбэ гэчээд өөрөө олохгүй суугаад байна шүү дээ олон хүмүүс чинь. Тэгвэл тэгж юу яж хахаар тэгж хамаг цагаа авч хахаар чи тэр юм бэ штэ гэдэг бид нар зүгээр чи тэр гэж хэлэх биш явц тундаад надад ийм авьяас байгаа юм байна. Би бас ингэж одоо юу гэдгийг үлдтэй юм байна. Надад бас ийм нэг зөнгийн чадвар байна. Би ийм мэдэрдэг юм бэ. Би сонсохтой илүү сайн байна. Би харахтай илүү сайн байна. Магадгүй би үнэрлэх чадвар илүү магадгүй би бүхээр мэдэрдэг байлаа гэхэд хаагаараа мэдэрдэг байгаа. Би цаваараа мэдэрдэг байгаа. Хөлийн давхаараа мэдэрдэг байгаа. Эсвэл одоо юу гэдэг ингэр цэвжээр мэдэрдэг байгаа юм. Эсвэл одоо баг тархаараа илүү мэдрээд байгаа мó гэдэг ч юм уу. Тэгэл сарны өнгөд одоо эрдэмий зааж хаад илүү сарны эрдэмдэр мэдрээд байна уу, нарны эрдэмдэр мэдрээд байна уу ч гэдэг юм. Ингээд өөрөө тэндээсээ би хинбэ гэдэг тэндээс таньж гарч ирэх байхгүй юу? Гол нь тэрхүү мянган би хинбэг одоо олд өөрөө олоогүй гэд яваад нөгөө нь хүн болгон өөрмөг зүйлтэй ирсэн байгаамаа угна. Тэгэхгүй нэг олон одоо юу гэдгийг за энэ дондог гэдэг хүн байлаа мундаг одоо ментор байлаа гэж бодоод дондог гэдэг хүн шиг бүгдээрээ болох гэж одоо шуураад нэмэргүй хайрын цаг худлаа тэр дондог ойр ганц дондгоор л байгаа. Чи дондогтой жоохон төстэй байж болно. Чи дондогтой дондгийн үйл хэрэгтэй ижил төстэй үйлтэй байж болно. Эсвэл чи дондгийн тодорхой арга барилтанд ижил арга барилтаар өөр нэг зүйл хийж болно. Чи дондгоор зөвхөн ингээд хөдөлжүүлжээд тодорхой нэг кодо гэдэг юм онсоо тайлуулчаад илүү дондгоос илүү задарч дэлгэрэх байж болно шүү дээ. Тэгэхээр нэг тэгж манайхан маш их тийм одоо буруу гацж ийн л гэж хэлээ да. Тэгээд нэлээ явж өөргөө олчлоо гэж явж идэл чинь гинт дахиад өөргөө алдсан юм санагдана. Угаасаа алдчихна. Яг ерөнхийдөө одоо би жишээ аваад за
чи ерөнхийдөө 9 эрдний бясалгал цуух байсан гэ яваа. Тэгээ 9 эрдний бясалгал цууцсны дараа таньчлаа эдэрхтэн чи 9 эрдний эдэрхтэн чи урагч одоо мэдчихлээ олон асуудын суугууд чинь нэгжлээ. Чи өөрийнхөө тийм үгээр, тийм үйлдэлээр, тийм харцаар, тийм одоо сэтгэлгээгээр, тийм одоо нэг эрдмээр тодорхой 9 эрдний орон зайнууд хаашаа чамайг холбогдвол. Одоо чи дарааныхын дахиад өөр юм зүтгэх ёстой шүү. Чи өөр орон хийх үйл чинь зөвхөн авах биш магадгүй тухайн орон зай алтан махуудын орон зайг аривдуулах үйлдэл байж болно шүү. Эсвэл энэ алтан эрчмээсээ чи бусдад түгээх үйлдэл байж болно шүү. Тэгээ ингээд явхлаар задраад өөр байхгүй. Эсвэл энэ алтан эрчим тархиан ашиглаад чи алтан судруудыг уншдаг чадвартай байж болно шүү. Эсвэл тэнгисийн алтан амьуудыг, хясаануудыг шүрүүдийг ургуулдаг үйлдэл байж болно ш жишээлбэл тий. Гэвч тэрийг ингэж цаашаа дэлгэргээж. Өөдөр ингэж маш олон тамгуудаа авчихсан сэрэцөө би одоо сахиусаа залцсан би одоо дарих болцсон гэд ингээд энэ. Тэг юу хийж байгаа юм бэ? Яг үндэ хэлж чад за дарих гэж ярих юм. Улааш нар гэдэг. Яахаа 15 жил ганцхан өвөө болгоод байгаа. Яахаа 20 жил хоёрхан эмээ өвөө болгоод суугаад байгаа. Яагаад 30 жил хар цагааны хоёрхан тэнгэртэй яваад байгаа юм. Яасан арчаагүй юм бэ? Чин тэгэхээр тэнгэрийн үйл тэгж явдаггүй байхгүй да тэгж явдаггүй. Тийм учраас нөгөө нэг тийм хүмүүс арчаагүй байна. Тэгээ гаццсан. Гацснаа мэдгүй л гэж байна. Удам могсоо чинь гацсныг илэрхийлэх зүйл чинь удам могсоо чинь доройтно. Цаг үеэсээ хоцорно. Цаг үе чинь өөрчлөгдөд нь шүү дээ. Магадгүй 20 жилийн өмнө уул усыг аргаддаг удмаан цасдаг өвгдүүд нэг 25 жилийн өмнө бууж иж тэгэнгүүт нэг 20 жил 15 6 жилийн өмнөөс 20 жилийн өмнөөс уул усан аргаддаг өвгдээцүүд бууж гисэн. Тэгэнгүүт нэг 17 8 9 жилийн өмнөөс эхлээл их дэлхийн төлөө гэдэг үйл хэрэгүүд илэрсэн. Тэгэнгүүт их дэлхийн төлөөгөл үйл хэрэг явж исэн чинь 9 10 жилийн орчим өмнөөс алтан нарныхаа төлөө гэл үйл хэрэг дэлгэрч шин. Тэгэл явж исэн чинь 3 жилийн өмнөөс мөнх тэнгэрийн төлөө, одод тэнгэрийн төлөө, оршилгийн төлөө үйл хэрэг явж. Тэгмээс одоо 2 жилийн өмнөөс окторгын үйл хэрэг гэдэг ингээд дэлгэрээ явж хахад окторгын өвдөө болохгүй, удмын өвдөө эмээ уугаа болгочаа сууж юм чинь. Тэр удам маш олон өвдөөцүүд, маш их өргөн цар үрдээ үйл хэрэгтэнгүүд, маш их эрдэм мэдлэгтэй хүмүүс байгаа шүү. Тэдний үйл хэргийг хийж чадахгүй суулаар чинь тухайн удам тэндээ гацдгийн байгаа үстэй. Өөрөө хаан зогссон тэр мөчөөс эхлээд гацдгийн байгаа үстэй. Хэдгээр үеийн өвдөөц болгосон тэр үеэс одоо 6 дугаар үеийн өвдөөц болгосон. Тэрнээс өмнөх өвдөөц чинь хаан яаж бууж үлээх юм бэ? Гацдгийн байгаа үстэй. Тэгэхээр аюу хайран байгаа байхгүй. Тэгэхээр тэгүүлэхгүй тул энэ сургалт ганцхан бөөгээ тархитан гэхгүй. Улаач бүх хүмүүст хэрэгтэй. Хаан яваагаа мэд. Нэгдүгээр, хоёрдугаар хаан очихоо мэд. Гуравдугаар чи өөрөө өнөөдөр хэн байгаа ирээдүйд хэн болох ёстойгоо мэдж байгаа. Тэгээд өвгдөөс чинь ямар агуу үйл хийж явсныг тань. Тэгээд бэлэг ертөнц гэж ертөнцийн үйл гэж юу хэлдэг юм? Шид гэж юу хэлдэг? Овдис гэж юу хэлдэг? Дом гэж юу хэлдэг? Энэ олон зүн гэж юу хэлдэг? Нэг мэдэрдэг зүйлээ ингээд жоохон ингээд мэдрээд хөл гар нэвгөө болоод энэ тэргээр нэрчим үхэл би мэдрээд. Тэр чинь тэгвэл мэдлэг нь хааваа. Мэдлэг чинь байх. Мэдрээ суух чинь нэг хэрэг. Тэр мэдрэмжээ тайлаад уншаад мэдлэг болгож авах зөнгөө тайлж уншаад зөгнөл болж авах чинь өөрөө шал өөр зүйл байхгүй. Тэгээд эрдэм сурсан хүн одоо жишээлбэл дээто боддог хүн л дээто гэж юу гэдгийг мэднэ штэ. Дээто бодож үзээгүй сураагүй байсан хүн алгоритм нэг 2 дугаар ангийн арифметик хэдэн үйлдэлчихэд би тоо мэднэ гэдэг өөдөөс ярьж байгаатай маш адилхан сонсогдоод идэг төвхтэй гэдэг байхгүй юм ярихаар хүмүүс. Тэгэхээр нэг дээд тоо мэддэг хүн дээд тоо чинь наа чиний одоо юу гэдгийг 1000 үйл дотор хийж байгаа нэмэх хасах бишээ гэдэг хэлээ л да 1-р ангийн хөлт 2-р ангийн хөлт тэгэхээр нөгөөдөл чинь мэдэхгүй юм чинь би дээд тоог чинь мэдчихээн гэдэг ингээ хөрхөн мэдэхгүй юм чинь тэгж ярьдаг байхгүй. Тэр шиг ингээд ирж байгаа хүмүүсийн яриаг сонслоо тийм аюух байдаг тэгээд тийм хүмүүстэй ингээд нэвтрэлцэх хэцүү. Үгүй тэнгэрийн үйл чинь шал өөр зүйл гэдэг юм аа ийм байдаг ингээд ингээ ярихлаар ойлгохгүй байдаг талтай л да. Ер нь бас их уян хатан хандах. Хорвоо ертөнц нэг юу лээ хорвоо ертөнц уужим хийх юм их гэдгээл бодоол өөрийгөө их доод их жижигэн төвчөнд явж байгаа би зөндөө юм хийх хэвээр би зөндөө олон өвдөцтэй би зөндөө дэлхийг гадаал хараад харал да. Яагаад одоо миний өвдөд чинь цас оруулж чаддгүй болоо. Яагаад миний өвдөд энэ одоо юу гэдэг ган гач ингэ зогсоож болдгүй болоо гэж сэтгэхэд бодолтой.
бүгд болж байгаа. Бүгдийг хийж байгаа. Ганцхан чи тэр өгдөрийнхөө үйл хэрэг рүү орохгүй байна гэсэн үг байхгүй тий. Жишээлбэл хэн нэг үүний хийж чадж байгаа, бурлын хийж чадж байгаа одоо имчилгээг байдаг юм уу? Одоо юу гэдгийг зөндөө олон домыг яг танаа бурл хийж чадахгүй байгаа гэдэг нь чи өөрөө тэр бурл руу холбогдож чадсан гэсэн үг. Тэгэхээр удамчин байгаа. Чи тэрлээ холбогд үүрэгтэй. Тэгж чи тэнгэрийн өөргөө тамхтан би удмын өмнө тамхтан, би эхлэлийн өмнө тамхтан, би бурхтын өмнө тамхтан, сахиустан. Би мөнхөг тэнгэрийн өмнө онгодын одоо үйл хэрэгтэй улаарч хүн гэж ярих сая ирхэн бүрдэн л дээ. За баярлалаа. Ингээд 1 сарын 30-наас бөөгийн тархитны сургалт эхэлж байгаа. За тэгээд дэлгэрүүлж мэдээлэл авахыг хүсвэл комент хэсэгт бичээрэй. Холбогдох холбоотой мэдээллийг давхараас оруулчихъя. За баярлалаа. За баярлалаа.